Тэгээд хамгийн түрүүнд очих газар. За, high power аки. Аа, сайн байна уу? Энэ юу гэдэг косплей вэ? Би бол Mona Lisa. Мона Лиза гэж байна. За, тэгээд энэ косплейгаа ер нь аймар өргөн харагдаад болохоор чамайг ярилцлагандаа бас оруулъя гэж бодчихлаа. Тэгээ энэ айгүй гоё юм. Чи өөрөө хийсэн үү, захиалсан? Аха. Захиалгаар бас баярлалаа. За, дотор аймар халуун байна. Аймар халуун байна. Одоо нөгөө бүр дотор байгаа чи бүр яг дотор орж ирснээр дахиад дотор нь орчихоор бас нэлээд халуун байна. Аа, ер нь хэдэн жил хийж байгаа вэ? Хэр удаа одоо хийж байгаа вэ? Ер нь цаашдаа ер нь хэр идэвхтэй косплей гэж боддог вэ? Тийм аймар. Аха. Ер нь хэр их зарлагдсан бэ мөнгө? Аа, Аха. Ер нь бол эхэлж байгаа юм чинь гайгүй байна. Тэгээд эхнэрээсээ ч гэсэн ер нь туслалцаа аваад яаж кос хийх вэ гэдэг бас ярилцлага авч байгаа тийм. Okay. Тэгээд ер нь бол тэгээд тэр ингээд ганц удаа косплей хийж үзье дээ гэж хэлсэн чинь надад тэр уур шиг тэгээ бас ингээд өөр зүрхээр хамрахаар илүү харагдсан. Тэгээ өөрийнхөө дуртай зүйлээ бүр ингээд амжилттай гарч хийж харчихсан. Тэгээд энэ хийж үзсэн ингээд болж Вау, тийм. Doritos 10 сарын 31-ний дуустал худалдан авалт бүрээс баданы хасалт хийлгэж байгаа юм байна шүү. За, сайн байна уу? Сайн байна уу? За, өөрөө энэ косплейг худалдаж авсан, өөрөө хийсэн үү? За, яг косплейгаа нэг 80 боловсон. Тэгээд үснийг хувцас авч байгаа customize хийсэн. Аа, өөрөө тэмцээнд оролцож байгаа юм эсвэл зүгээр үзэгчийн суудлаас оролцож байгаа юм? Аа, за, би ер нь бол бас үзэгчдээ талаас оролцож байгаа. Тэмцээнд орсонд баярлалаа. Өөрийгөө нэг танилцуулаач. Намайг Шигэ гэдэг. Би 16 настай. Тэгээд 2 жил болж байна. За, баярлалаа. Тэгээд намайг Замайн гэдэг. Тэгээд өөрөө хувийн компьютер гэдэг. Тэгээд блог хийж явж байгаа. Тийм. Аа, за. За, тэгээд. За, тэгээд бас баярлалаа. За, дараагийн хүн дээр бас нэг очиж. Дандаа өөрөө хийсэн косплей тий. Ерөнхийдөө бол хэдээс хэдэн төгрөгийн хооронд зарлах авсан байна? За. Агаад нь баяр хүргэе. Агаад нь баяр хүргэе. За, та хэд тэгээд найзууд уу? Тийм. Бүгдээрээ бараг өнөөдөр. За, энд тэгээ найзууд байна. Тэр энэ нэг бяцхан дүү шиг байна. Яг иймэрхүү байна. За, дараагийн хүн рүүгээ очицгооё. За. Step, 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 約束よ。 За, ай, аяо, аки байна. Аки. За, байж шилтэй аки байж гэж байхгүй л тийм. За, сонсох юм. За, өөрөө энэ косплейг ер нь анх удаа хийж байгаа юм. Ер нь сэтгэл ханамж хэрвээ манай ивент ер нь хэр зохион байгуулагдаж байна? Хоёр биш. 70. Анхны гэхэд бол ер нь бол амар бодсон. Би бол нэр косплейг нэлээд удаж болохоор бас арай гайгүй. Тэгээд контентоор дамжуулж бас хүмүүсээс ярьцгаа өөрсдийнхөө сэтгэл санааг нь бас хуваалцдаг гэх юм уу.. Тэгээд хосоор хийхэд хэр хүндрэлтэй байсан бэ? Яг аймар хүндрэлтэй байгаа юм шиг. Энэ дандаа өөрийг чинь асуудал. Энэ болохоор агийн асуудал. Та яг нэг юм нэ зангиагаа мартаж доороос яг зангиа яг авсан. За, тэгвэл хамгийн хэцүү нь юу байсан? Хамгийн хэцүү нь үү? Тийм. Хамгийн хэцүү юу байсан бэ? Хамгийн хэцүү нь яг өөрийгөө л яг хүчлээд яг ийш ирэх л байсан. Ер нь цаашдаа тэмцээн уралдаанд оролцъё гэж бодож байна. Тэмцээн уралдаанд бол яг хөгжим тал дээр бол яг орж байгаа. Тийм. Өөр сонсох юм байна. Өөрөө? Тийм. Өөр яг би байж. Зүгээр би чи өөрөө тэгээ яг амар Энэгээр яа караштай болж байна. А болсон. Болсон уу? Баярлалаа. Тэр караш нь харж байвал за, бараг мэдэх байна. No! God, please, no! гэж бодож. Байж та нэг юм юу байдаг шүү дээ. Ингэж. Би бол Тэгээд миний юу байгаа? Гөө гөө. Оо, бичлэг яваад байгаа. За, тэгээд бас хэн билээ? Кира. Кира. А бас өөрөө бас косплей хийгээ тэр бодож байгаа юм. Нэг жил тэгээд 2 сар. Аа. Тэгээд косплей хийгээд ер нь юу хийх хамгийн хэцүү юм бэ? Аа, хүнээс яг зургийг авах гэх. Ер нь өөрөө их дотгошоо ер нь гадагшаа юу? Яг ойролцоо хүмүүсийн ер нь жоохон гадагшаа гэх юм да. Тэгээд бусдаа бол энэ шиг зарим тийм. Миний дуртай аймар гоё дуртай дуртай. Ер нь цаашдаа тэгээд косплей хийвэл ямар чиглэлээр косплей хийвэл тодорхойлсон юм байна. Өөрийнхөө одоо би яг ийм том косплей хийхэд яг хүчтэй. Аз юутай character хийж байгаа. За, найзуудаараа ирсэн бай. За, бүгдээрээ шууд ярилцлагад ороо явчих. За, сайн байна уу? Өөрөө ямар дүрд тоглосон бэ? За. За, сонин сайхан юу байна? Би юу гайгүй. Өөрөө аягүй гоё дүр болсон бай. Тэгээд бас шууд нүдэнд харагдаад би шууд ярилцлагаар санагдлаа. Өөрөө тэмцээн уралдаанд оролцож ирсэн. Аа, би зургийн тэмцээнд Тэгээд косплей гэж одоо хамгийн хэцүү юу тулгарсан бэ? Аа, их муу хандлага. Аха. Тэгээ яг тэгээд тийм л. Тэгээд кос хийхэд нь шүү дээ. Хэр их мөнгө зарцуулсан бэ? Би кос хийхдээ бараг 500 авсан да. Ер нь Окей. Сэтгэл санаа хэр хангамжтай байна уу? Гайгүй. Эмээ болгоныг алгасахгүй. Би заримдаа нэг Тэгээд ер нь өөрийнхөө тодорхойлсон юм байна тийм ээ. Илүү сэтгэл гаргадаг харагдаж. За, тэгээд улам сайн Яриа. чигээрээ баяр хүргэе. За, тэгээд за амж сурвалжлагч намайг байлаа. Тэр ард байна. Дугцсан шүү тэр ард. Тэжи би байна. Энэ камера. За, сайн уу, сонь сайхан юу байна? За, өөрөө костюм хийгээд хэр удаж байгаа вэ? Би 2023 оноос эхлээд. Аха. Энэ ямар дүр вэ? Резэ гэдэг Chainsaw Man. Аха. Резэгийн тийм өөрөөсөө хоолойны voice cover байгаа юм. Резэ бол ингээд нэг ингээ авахаар ингээд тэр ингээд яг ингээд Аха. За, тэгээд ивент ер нь хэр одоо байгуулагдаж байна? Сэтгэл ханамж хэдэн гоё. Тэр тоглоомоос тэр заяа. Бүгд хийгээд тэгээд яваа. Өөрөө ер нь тэмцээн уралдаанд нь оролцъё гэж боддог уу? Би одоо яг Резэгийн бомб дээр үбрээчтэй. Тэрийг нь би фокус хийгээд тэгээд дахиад ойролцоогоор тон байх юм бол яах вэ? Ойролцоогоор косплей хийхдээ хэдэн төгрөг үрсэн бэ? Би бараг. Бараг 600 хүмүүс бүр Өргөн уншаарай за. Аппликейшн дотор өргөн уншиж болно шүү. За тэгээд цаашдаа ер нь косплей карьерээ үргэлжлүүлэх үү? Одоо одлын машин авцсан. Одоо тэгээд өөрсдөө одоо хүмүүсийн өөрөөр А энэ юу байгаа юм бэ нас? Covega app гэнэ. Энэгээр QR кодыг уншуулад Ирээдүйн Spike-ийн комик номыг уншиж болно шүү. За тэгээд сурвалжлагч байлаа. Сурвалжлагч за байна. Кондитер байлаа тэгээд. Ярилцлага авсан бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд лайк болон subscribe мартуузай. Тэгээд сонирхолтой гоё гоё бичлэгнүүд оруулах болохоор та хамт байгаарай. Баярлалаа. Чимээ ихтэй байсан тул ийнхүү тайлбарлаж өгөв. За тэгээд пэйж үзэн оруулъя. Тэгээд ороод лайк дараад дэмжиж өгөөрэй. За баярлалаа. Тэгээд за маань байлаа. Дараа дараагийн үйл явдлыг хүргэж байна. За тэгээд дараа дараагийн үйл явдлуудыг би та нарт харуулъя. Тэгээд бичлэгийг хамт байгаарай. Хиймээр болсон юм байна. Ер нь бол надад түрээгийн дизайн нь маш их таалагдсан. Тэгээд бас дээрээс нь ингээд сүүлд гарсан Pokemon дипломын update уудын хамгийн нөгөө dark юм шиг тийм иймтэй update гэж бодсон. Тэгээ Halloween event-д айгүй тохирно гэж бодсон. Вау, тийм Halloween. За косплей хийхэд гоё вэ хэр байна? Тэгээ сүүлийн 7 хоногт Манай нугас орохгүй шиг. Болсон байгаа. Гэхдээ энэ ямар гоё юм бэ? Баг 7 хоногийн тэр өдөр шинэ үг хийцгоон гэдэг чинь. Косыг ямар хөдөрлөө? Хугацаанд тий. Хөдөрлөө байна уу та хэд? Бас манай шүүгчид Хэзээнээс хийж байгаа. Та очоод бас костюм хийж. Бүр За. бүр гүжирсэн гэсэн үг үү? За тэгвэл би чамаас ярилцгаа байлаа. За тэгээ хэдэн тэр хугацаанд косплей хийж байгаа вэ? За ингээд манай дараагийн оролцогч 3 дугаар Academy team. Үзэлбэрийг хэдүүлээ хүлээж авлаа. За манай харуу ер нь Ризэ одоо Chainsaw Man-ы кино шинээр гараад хийх болсон уу эсвэл нөгөө манганаас нь уншаад хийхээр болсон уу? Тэрийг бас гоё яриач. Кино шинээр гараад хийхээр болсон. Би асууад. За за саяны үзүүлбэр дээр ерөнхийдөө бол бас Ризэгийн ямар талыг яаж хараад яа гэж бодож бас үзүүлбэрээ бэлдсэн байна. Тэрийг бас. Лези бол ер нь жоохон ийм уянгаа талтай болохоор тэр талыг нь харуулах гэж хичээсэн. Тэгээ бас Лези хамгийн сүүлд ямар ч өгдөг болохоор хамгийн сүүлд би өгсөн. Сүнсээ сайд төгсгөлтэй дүрэлтэй Дорхноо гарч ирээд Дорхноо байх ёстой. За манай косплеер маань болохоор энэхүү дүрийг хэр удаан бодож бэлдэж хийсэн бэ? Сар арай хүрэхгүй хугацаанд хийсэн. Энэ хувцсыг бол даав Монголоос авсан. Солонгос даавуугаар авч өөрөө хийсэн. За nice. Cosplayer-д алга ташаад өгье манайхаан. За манай cosplayer шүүгчдийнхээ урд очоод хувцсаа илүү сайн харуулаарай ойроос. За дараагийн cosplayer бол дөрөв дугаар. За энэ сэтгэл хэр байна? Тэмцээнд орсон байсан. Сэтгэл бол сандарсан гоё юм байна. Ер нь бол би яг бодоход байна шүү дээ. Яг өөрийнхөө хэмжээнд бол яг гоё яг таарсан бүжиг яг гоё хийсэн гэж бодчих. Миний би өөрийнхөө хувьд бол сандраад яг. Гоё хийж чадаагүй гэж бодож байна. Угаасаа өөртөө итгэлтэй байгаад хамгийн чухал Тийм, хамгийн сандарсан харуулахгүй хэрэгтэй. Тийм, ер нь бол аймар дайчин байсан. Тэр одоо сэтгэл нь аягүй бас таалагдлаа. Тэгээ тайзан дээр Ер нь дараа цаашдаа ер нь сэргэлэн анх удаа тийм юм болсон. Дараа бол боломжийн байна уу? Тийм, боломжийн юм байна. Тэгээд эвэд итгэжтэй бас баяр. Дахиад студийн орохгүйг байна. Аа. Тэр чи яг ороод Би бол аймар шантрсан байгаа. Шантрсан байснаа өөрөө нээч байгаа. Тийм. Тийм ингэсэн байхгүй юу. Шантрасных учрыг бүр бүжгийн толгоонд орж ирэхгүй. Бас ингээд миний ингээд чөлөөт цагаас ингээд хасаад байгаа юм шиг надад аймар дургүй хүрээд байсан байхгүй юу. Би уг нь энэ цагаар хичээлээ хийх ёстой, анимач үзэх ёстой, вебтунээс үзэх ёстой тийм байхад Бас нь өөрийгөө нээж чадсандаа л ер нь бол дараагийн хаалга нээгдэж байгаа гэсэн үг. Тэгээд ороод үзсэн чинь оо гоё гоё. <laughs> Тайзан дахь миний арга чинь ямар вэ? Та өмнөх бичлэг рүүгээ ухраагаад үзвэл үзээ. За дараагийнх дээр нь давхар явуулчих лөө. За тэгээд өнөөдрийн бичлэгээ ингээд дуусгачих. Дараа дараагийн ивент болон хувийн бичлэгүүдээр уулзацгаая. Баяртай. P O ya A A A P O ya A A A. 二人の間通り過ぎた風はどこから寂しさを運んできたの。泣いたりしたその後の空はやけに透き通っていたりしたんだ。。